Дараагийн мэдээг танилцуулъя. Нобелийн энх тайвны шагналыг Осло хотод гардууллаа. За, энэ удаагийн Нобелийн энх тайвны шагналыг Венесуэлийн сөрөг хүчний удирдагч Марина Кочина Мачадо хүртсэн гэсэн ийм одоо мэдээллийг тархсан. За, гэвч бол тэрээр энэ одоо шагнал гардуулах үйл ажиллагаанд биеэрээ оролцох боломжгүй болсон. За, учир нь гэвэл Венесуэлийн засаг захиргааны зүгээс хэрвээ Венесуэл улсыг орхин явсан тохиолдолд түүнийг оргодол гэж тооцон эрен одоо сурвалжлах үйл ажиллагаа явуулна гэж одоо анхааруулсны улмаас энэхүү үйл ажиллагаанд биечлэн оролцох боломжгүй. Түүний оронд охин нь одоо уг шагналыг гардан авч одоо бэлдсэн үгийг нь олон нийтэд уншиж хүргэсэн байна. За, Нобелийн энх тайвны шагнал гардах ёслолд оролцоогүй учраас тэрээр одоо ёслолын арга хэмжээнд оролцохоос өмнө ирж байгаа гэдэг ийм мэдээллийг олон нийтэд хамгийн сүүлд зарласан юм байна. За, тийм учраас бол хүмүүс бас ирж магадгүй гэж хүлээж байсан. Гэвч сүүлийн мөчид бол гэнэтийн сюрприз байдлаар бол ирэхгүй гэдгээ мэдэгдсэн. За, энэ ёслол болон өнөөдрийн арга хэмжээнд хүрч чадахгүй байгаа ч гэсэн аюулгүй байгаа гэдгээ олон нийтэд хүргэсэн. За, Ослод бидэнтэй хамт байх болно гэдгийг баталж байгаадаа маш баяртай байна гэж Нобелийн хүрээлэнгээс мэдэгдсэн байна. Пүрэв гарагийн өглөө үг хэлэх төлөвтэй байна гэж Норвегийн засгийн газрын албан тушаалтнууд мэдэгдсэн. За, ингээд Мачадогийн охин Анна Корина Косо Мачадо түүний өмнөөс Нобелийн энх тайвны шагналыг хүлээн авч ээжийнхээ өмнөөс одоо хэлсэн үгийг нь уншиж толилуулсан байна. За, тэрээр хэлэхдээ дэлхийн нийтэд ардчилал энх тайвныг бий болгоход зайлшгүй шаардлагатай гэдгийг энэ одоо үйл явдал харуулж байна. Венесуэлчүүд дэлхийн нийттэй хуваалцаж болох хамгийн чухал сургамж бол урт бөгөөд хүнд хэцүү замаар сургамж авах явдал байлаа. Бид ардчлалыг хүсэж байвал эрх чөлөөний төлөө тэмцэхэд бэлэн байх ёстой. Эрх чөлөөг бид түүний төлөө тэмцэхэд одоо бэлэн болсон үед бол эрх чөлөө бий болдог. Энэ бол Венесуэлийн үйл хэрэг бидний хил хязгаарыг даван гарч байгаагийн нэг шалтгаан юм. Эрх чөлөөтэй байхыг сонгосон ард түмэн зөвхөн өөрийгөө чөлөөлөө зогсохгүй, хүн төрөлхтний бүхий л амьдралд хувь нэмэр оруулдаг гэсэн үгийг хэлсэн байна. За, Мачадогийн хувьд өнгөрсөн 8 дугаар сард ерөнхийлөгч Николас Мадуротой хурцдмал маргаанд орсон. За, ингээд түүнээс хойш бол нууцаар одоо олон нийтийн өмнө бол төдийлөн гарахгүй байгаа. За, ингээд анх удаа бас олон нийтийн өмнө гарч магадгүй гэж мэдэгдэж байгаа. За, Венесуэлийн ерөнхий прокуророор ажиллаж байсан 58 настай энэ эмэгтэйгийн хувьд Нобелийн шагналыг хүртэж байгаа ийм хүн болж байна. За, Нобелийн хүрээлэн түүнийг Осло хотод ирэх ёстой гэж мэдэгдэж байсан ч 13 цаг болоход бол ёслолд оролцохгүй гэдэг мэдэгдлийг олон нийтэд хүргэсэн. За, Мачадогийн хувьд 2024 онд сөрөг хүчний анхан шатны сонгуульд ялж Мадурог эсэргүүцэх хүчтэй байсан боловч засгийн газар түүнийг нь тухайн одоо ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвших эрхийг нь хассан. За, ингэсний дараагаас эхлээд сөрөг хүчний одоо нэр дэвших эрхээ бол сөрөг хүчний удирдагч Эдмундо Гонсалес Мутуре бол нэр дэвшигч болсон байгаа. За, ингээд Мачадогийн хувьд Мутурегаас сонгуулийг хулгайлсан гэж бол мэдэгдсэн. За, ингээд Венесуэлд бол сүүлийн үед дарангуйллын дэглэм тогтож байгаа гэж олон нийт харж байгаа учраас дарангуйллаас ардчилал руу шударга энх тайван шилжилт хийхийг хүсэж энэ тэмцэлд бол манлайлан оролцож байгаа учраас түүнийг ийнхүү одоо Нобелийн энэ оны шагналын эзнээр бол тодруулсан байгаа юм байна. За, энэ шагналыг бол удаан хүлээсэн. За, дээр нь бол Венесуэлд өрнөж байгаа сөрөг хүчний тэмцлийг дэмжсэн ийм үйл ажиллагаа болж байна. За, энэ бол агуу их одоо хүчин чармаалтын нэг хэсэг гэж зарим одоо ажиглагчид үзэж байгаа. За, ялангуяа Мадуро ерөнхийлөгчийн явуулж байгаа бодлого нь тус улсад бол популизмыг газар авах, за мөн засгийн газрын эсрэг дуу хоолойг хаах, за мөн ардчлалаас ухрах ийм бодлогыг хэрэгжүүлж байгаа нь ард иргэдийн хувьд одоо ардчлалын дэглэмийг сонгосон ард иргэдийн хувьд бол чухал бус ийм одоо үйл явдал болж байгаа. За, ингээд Нобелийн хүрээлэн өнгөрсөн амралтын өдрүүдэд бол Мачадог шагналыг биечлэн авах болно. За, түүнд бол алтан медаль, диплом, 1.2 сая ам долларын шагналыг өгнө гэж мэдэгдсэн ч лхагва гарагт болсон хэвлэлийн бага хурал болон хэвлэл мэдээллийн ярилцлага товлсон байсныгаа бүгд цуцалсан байна. За, Мачадогийн хувьд энэхүү Нобелийн шагналыг авах боломжгүй болсон ч гэсэн түүний олон нийтэд хүргэж байгаа мессеж нь ардчлалыг одоо сэргээн тогтоох, за түүний төлөө эрх чөлөөний төлөө тэмцэх ёстой гэдгийг олон нийтэд уриалж өгсөн ийм чухал шагналын үйл ажиллагаа болсон гэдгийг олон нийт онцолж мэдэгдэж байгаа юм аа.